Электрүүлгийн хамтран ажиллагч премиум зочид буудал. Монгол тамирчин Олимпийн дээд амжилтыг давтаж байсан түүх саяхан төгөр зогсохгүй энэ тамирчин маань дэлхийн цомын тэмцээнд 10 удаа төрүүлж Олимпийн наадам 6 дахь удаа олдох гэж байгаараа Монголын дээд амжилтыг тогтоож байгаа юм аа. Дээд амжилтаар нь энэ бүсгүйг тодорхойлж болохч тэрээр ааваараа оглох дуртай нэгэн энэ бол Yalalt Talk Show нэвтрүүлэг та бүхэн боловсрол сууг дэлгэцээр хүлээвч үзэх гэж байна. Нэвтрүүлгийн маань урилгыг хүлээж авч үзсэн танд баярлалаа. За, та нартаас баярлалаа. Нэвтрүүлгэд орж оруулаа. Энэ өдрөнд Монголоос 6 дахь удаа Олимпиад орж байгаа анхны тамирчин бас нь баяр хүргэе. А гэхдээ ер нь бол дэлхийд бас 6-аас дээш орсон тамирчид зөндөө байдаг юм байна. Тэгээ ингээд харсан чинь ихэнх нь буудлагынхан байна л да. Тэгэхээр буудлагын спорт маань өөрөө ер нь олон жил ингээд дамнаж Олимпиад орох юм боломжийг олгож байна. За, спортын маань онцлог яагаад тэгэхээр одоо хурд хүч тийм одоо юу гэдэг залуу насны эрчүүч гээд шаардаад байхгүй. Тэгээ ерөнхийдөө бол бууга байраад он чадаад ах юм бол мөн тэгээд эрхээ авч чадаад ах юм бол одоо бүх тэмцээн нээлттэй байдаг. Тэгээ бас нэг онцлог нь спортын маань өөрийнх нь одоо дүрм журман ч гэдэг юм уу тий одоо дэлхийн авраг Ази наадмын бүгд л 4 жилийн зайтай болдог. Тэгэхээр бас энэ босод спортыг одоо арай өөр онцлогтой болохоор ингэж урт хугацаагаар зохиогддог байна. 2008 оноос эхлээд монголчуудын маань Олимпиас хүлээх хүлээлт октоор болсон. Мэдээж алтан медаль, мөнгөн медаль гэж маш олон төр хүс чүлээжсэн амжилтыг гаргацсан. Иннээс хойших төр дарамтууд одоо гэдэг нь үзэгчдийн хүлээлт маань та бүхэнд маань дарамт болж очиж байна. Одоо чинь Лондон гэлийн босод дэлхийн аваргуудад ч юм уу. Харьцангуй одоо 2004 онд Олимпиад явж байхад бол цөөхөн эдэн тамирчдаа манайхан заяан медаль авна гэж хүн болго ярьдсан бол одоо бол оролцсон тэмцээн болгоноос спортын бүх төрлөө те сая сүүлийн жишээхэд өвлийн олимпийн хүүхдийн наадмаас хүртэл ингээд багийн төрөлд алтан медаль авж байна. Тэгэхээр энэ бол спортын хөгжил бас Монгол тодорхой хэмжээгээр төвшин дэше гарж байна. Тэгээд дээрээс нь хүмүүс ч гэсэн бас спортын мэдлэг маш их болсон. Тэгээд бүхэл хүмүүс одоо юу гэдэг спортын уралдаан тэмцээн бүгдийг л харж одоо тамирчтай амжилттай оролцоосаа дээрээс мэдээжэрэг оролцсон тэмцээн болгоноосаа мөнгө хүрлээ биш алтан медаль аваасаа гэдэг хүлээлт бас хүн болгонд л гарч байгаа. Тэгээд спорт маань бас нэлээ өндөр түвшинд очиж байгаа учраас тамирчид маань одоо бас хүмүүсийн итгэлийг алдахгүй амжилттай оролцох байхаа. Хэвлэл мэдээллийнд их оролцоотой гэж та бодож байна уу? Яг л 2004 онд чинь хэвлэл мэдээллийнх маань одоо чинь Монгол ганцхан төлөөд шууд амжилтдаг байлаа. Одоо 8 оноос 12 оноос эхлээд баг телевиз болгоо олимпийн наадмыг шууд амжуулаад тэр чинийгээрээ үзэгчдийн хүлээлт маш их болсон баярт та. Тэгэлгүй яг мэдээж яг хамгийн одоо чухал юм чинь бол яг телевизийн урд нь бол одоо юу гэдэг радиогаар манай тамирч тэгж оролцлоо гэж ярьдаг нь бол одоо шууд боддоор нь яг тухайн цаг үед нь бас ихэнх хүмүүс маань тэмцээнийг бас очиж үздэг, эртнээс билетээ захиалчдаг, дэмждэг, өөрсдийнхөө одоо баг тамирчдаг бол одоо ингээ бүр яг хамт явж үздэг болчихсон. Ийм болохоор бас спорт гэдэг бол маш их хүмүүст одоо юу гэдэг их сонирхлын татаж тэр хэмжээгээр одоо хүмүүсийн анхаарлын төвд ороод ирнэ л та. Буудлагын спорт маань бусад спортоос юугаар ялгаатай юм бэ гэж асуумаар байна. Хүмүүс ингээл буудлагын хэрэг ингээл нэг л дуугүй одоо юу гэдэг тийм эмоц багтаа олсод гэж боддог. Хуу хүнийхээ арын зангаар бол мэдээж хэрэг янз янз байгаа. Бүх хүмүүс яг ингээл амир номоо байхгүй штэ. Спорт маань өөрөө зайшгүй яг тийм одоо юу гэдэг цаг 30 минут, 2 цаг 30 минут яг
нэг л юмыг яг одоо буудах хамгийн зөв буудлыг л одоо тэр 2 цаг 30 минутын турш хийлэгдэг учраас хүн яг өөрийгөө анхаарал төвлөрүүлж ажиллаж чадах юм бол одоо юу гэдэг анаа маш өндөр гардаг. А дунд нь ингээл жоохон сарнаал эсвэл одоо юу гэдэг гин тойн хүмүүс шуугалдаал эсвэл одоо юу гэдэг ингээл байн эвдрэх гацах ямар нэгэн саатал гарах юм бол бас тодорхой хэмжээгээр тамирчны маань анхаарал сэрэмжтэй. Тэгээ эргээд хэсэг хугацаа заавал зарцуулж ийж төвлөрч чадна эсвэл төвлөрч чадахгүй бол тэгэл ер нь бас яг жигд амжилттай байж чаддгүй. Тэгэхээр одоо юу гэдэг хөлдөн бүгч юм уу, тулааны спорт юм уу, эмоцнд хөдөлж ийж одоо юу гэдэг балашгийн хүчээр тэд нар бас амжилт гаргахад маш хөдөлдөг. А бидний хувьд бол аль болох анхаарлаа төвлөрүүлж чимээг өөрийгөө барьж сурах гэдэг. Хэдий ингээд цаг дуусаал одоо юу гэдэг тэмцээн дуусах төгсөж хахад ингээд өндөр онж байгаа бид нар мэдчихлээ шүү. Тэгэл аа хэвээ би ингэж шүү, тэгж шүү гэл ингээд одоо тэр оноогоо бодоол явчих юм бол сүүл рүү тэгэл одоо юу гэдэг нөгөө нэг шанс боломж байсан бол байхгүй болох тийм байдаг. Тэгэхээр ерөөсөө л эхнээс нь дуустал зайшгүй өөрийгөө барьж анхаарлаа төвлөрүүлж тэгж ажилладаг. Хавтан мөнхөөр гавэтийн бичлэгийг танд үзүүлээд яг тэр үед та би нэг чиг болмоор байна гэж хэлээд буудлын спортод сэтгэл цулуужсэн гэж сонссон. Тэгэхээр би бодохдоо хавтан таныг буудлын онч мэрэгэн болно гэдэг авиас чинь аль хэдийн харцсан байсан юм болоо гэж бодод байна. Яг 92 онд Олимпиас ирэх үед манай тэтгэврт гарцсан цэргийн байж байгаа. Тэгээ Батлан авто усны гэмлэгийн харьяа шүхрийн спортын клубын талч бол гэж дараагаар очсон байсан. Мөнх хоёр анх эхлээд нэг Олимпиад оролцож ирэл тэр үеийнх нь анх эхлээд камер гэж хувийн камер байхгүй лээс одоо тэгээ нисгүүл өвтний камертай болчоод нэг тамирчтайхаа юу гэж гэл нэг тэр камерыг ашиглаад Мөнх хоёрыг одоо хүрэл медаль аваад ирэхэд нь онгоцны бодлоор хүлээж аваад нь бичлэг хийсэн баг аа. Тэрийг үзүүлэл өөрөө ч бас бодсон байх л да ер нь олон жил тасчлуулах чигээр ирэхээр ер нь хүнийг ингээл нэг хараал нэг хідүү үг солиод ирэхээр нөгөө хүний зан характер ер нь ингээд мэдэгддэг шээ одоо спорт ажиллаж байгаа хүний өнөөдөр энэ бэлгэл жоохон бэлэн биш үе гэдэг юм эсвэл одоо юу гэдэг хараал нэг анзаардаг тийм магадгүй одоо нөгөө хүн шинждэг зан чанараараа ч гэдэг юм уу тэгэж харсан байж магадгүй. Өнхөөр гавэтийг харж шүтэж спортод орох шийдлээ гаргаж исэн хүмүүс хамтдаа медалийн тавцан зогсно гэдэг бол хоорхон бол тэр тусмаа олимпийн дивижендер гэтэл та хоёр маань хизээнэ хоёлаа нэг хамтдаа медаль аваад зогсчих юмсан гэд ярьж исэн гэдэг үгийг танаа тасгалжуулагч ус хэлж исэн. Тэр яриа хизээ болов. Ер нь яг 95 оноос эхлээд мөхөрөгчтэй хамт тэмцээнд оролцож байсан. Би бол багийн 3 дахь гэсэн шүү. Багаар Азийн аварга дэлхийн аваргад оролцсон. Тэгэл медаль авах орны хостоо нэрээ хизээ ингээл зогсож ахвал гэж боддог. Яг медаль аваад эхэлсэн чинь мань хүн хоёлаа ингээл гоё тэг ингээл медалийн тавсан дээр хамт ингээл хоёр Монгол гэж хэлээд зогсож байгаа. Хятадууд ингээл хоёр хятад гэж зогсож байлаа шүү дээ. Тэл тэрнтэй адилхан. Бас ингээл хизээ ингээл зогсож авах бол одоо сайхан байхаа тэг гэж ярьдаг ус. Энэ бол хэл олон жил яригдчихсэн яриа. Тэг яг зогсохдоо хоёлаа Олимпийн тавцанд харамсалтай мөнгө хөрөл дэр байсан. Гэтэ яг их сайхан байсан. Би тэр хоёлаа одоо юу гэдэг нь тэр үед бол хамгийн одоо жаргалтай ч гэдэм үү. Хамгийн сайхан л байсан л та мэдээж яг хуу мөхөрөгч герман гэдэг нэрийн дор байсан боловч хоёлаа монгол гэдэг утгаараа л сайхан байсан. Тэгэхээр хүсэл биелэлээ шүү гээд хоёлаа медалийн татсан дээр тгийж гарч ирсэн. Ямар ч байсан Гүндүмөө бол 3 олимпик эрхийг Монголын тамирчид хамгийн түрүүнд авсан. Тэгээд чансаагаараа бол одоо 2-оос 3-т заримдаа 1-д бичигдэж байдаг. Тэгээд дэлхийн чансаагаараа одоо өндөрт бичигддэг бөгөөд Монголын тамирчид хамгийн анх олимпийн эрхийг одоо олон удаа авсан. Тэгээд одоо олимпиад 96-ны олимпиад 5 дугаар ранд орж ирсэн. 580 оноод а 2000-ны олимпиад 581 оноод бас 6 дугаар ранд орж ирсэн. 2004-ны олимпиад 583 оноод бас 6 дугаар ранд орсон. Тэгээд 2008-ны олимпиад 590 онж одоо нэгэр пеналдад мөнгө медаль авсан байгаа. 2008 оны олимпиад юугаараа бусдаа сонцлог байсан юм бэ? Ягаад гэвэл манай Ахмад үеийн тамирчид гэдэг бас за хүүхдүүд минь өмнө нь бол олон медаль авчирж исэн. Одоо тэр алтан медалийг авчираад хаа энэ шиг ойрхон олимпиад дахиж хизээч ирэв үлээ гэж хэлсэн. Нэгдүгээр цагийн зүрх хэлжсэн баг, хоёрдугаар газар нутгийн зүрх хэлжсэн баг.
Энэ бол зөвхөн үзэгчдийн хүлээлт. А тамирчин хүний хувьд энэ олимпик юугаар онцгойс учраас монголчууд өмнө хэзээ ч тарав чадаагүй медалууд авбаа. Спортын нөгөө онцлог гэх юм уу те боксчд бол мэдээж яг бараг заалны тал нь бараг монголчууд ирсэн штэ байлаа шиг яг алтын төлөө ингээл зодон болж байгаа. Тэгэл нөгөө балет шиг их сайн байдаг учраас бид нар чинь бас яа би зүгээр дараа нь сонсчл байсан яг ингээ Монголд байгаа юм шиг гээд а бидний хувьд бол нэг тийм айхтар одоо юу гэдэг юм балет шиг энэ төрлийн орчин нөхцөл гэдгээс үл яхаа зүгээр яг цагийн зүрүүнээс хүний биеийн дасах чадвар тий тэрэнд нэгтгэж өөрсөлт ороагүй учраас бас их амжилт гаргасан байх гэж боддог. Мэдээж ирэх амжилт гаргаад ирэхт нь их хүн бол маш их баярлал шүү. Тэгээ бичвэрс одоо манай Монголын ардын бүгдөрөл баярлж байгаа амжилт гаргаад усынхаа нэрийг гадаад гаргаад ирнэ гэдэг ч одоо хэвээр хэрэмсэх сайхан амжилт хаавах уу тий. Дасгал дээр та олимпийн рекордыг давтсан. За тэр үед одоо эн чинь финалд ингээд өндөр оноотой гараад ирэхээр бас ингээд хэрвээ одоо юу гэдэг нь үзэгчд бид нар бол одоо за ингээд алтан медаль харагдаад эхлэв шүү Монголын анхны алтан медаль ирэх гэж шүү гэл бид нар бас хүлээлттэй байсан. Дасгалжуулагч чинь яг тэр үед юу гэж хэлжсэн бэ тай. Өмнөхөөс арай өөр зүйлгөө хэлж өгөө эсвэл урдын ял хаалаа төлрүүл тэгээ гарчин тэгээд байна гэж хэлж өгөө. Ажиллагаа маш сайн байсан учраас нэг тийм олон яриг тэл Монгол дугаасаа бэлтгэл их хангалттай хийсэн. Одоо нөгөө мэдээж яг дараа нь буучин гацаад яасан бэ гэж асуухじゃ байх тий. За асуухгүй ч гэж бол тэгээд яг тэр бууны гацах тэр ерөөсөө бүх процессыг Монгол байхдаа бэлтгэсэн, давтсан сэтгэл бол ерөөсөө тэрэнд бэлэн байсан. Тэгээд финалдар ч гэсэн маш ихтгэлтэй байсан. Тэгээд талчуулагч маань бол одоо тэгэл хийх юм аа л хийжтэй одоо өөр юу ах вэ? Одоо юу гэдэг талчуулагч хэлгэж байгаа үгийг би маш сайн ойлгодог. Талчуулагч маань ч гэсэн тэ ер нь одоо миний байгаа байдлыг хараад ч гэсэн энд одоо ингэ хэлжүүл болох юм байж гэдэг юм уу маш сайн мэддэг учраас одоо юу гэдэг нэг тийм илүүдтэй юм ярьдггүй тайл болох бас хүмүүсээс жоохоор за би халаалтаа сайн хийгээл тэгэл одоо ганц чаддаг юм чинь шүү дээ л гэж хэлчихсэн. Таны өмнө гацсан боо маань өмнө бас гацж исэн гэсэн үг үү? Яг тэгэхээр та өмнө тийм бэлтгэлтэй очисон гэж байна шүү дээ. Ер нь бол буунууд гацдаг л да. Одоо нөгөө техник л учраас тэгээд яг тийм гацаа саатал гарна гэдгийг угаасаа үгд юм бэлтгэл дээрээ за ингүүл яах вэ тэгүүл яах вэ гэл бүхэл одоо нөгөө эрсдлийг тооцож очив шлээ тий. Одоо жишээлбэл бүрхөөг байхад яах вэ нартаа ах бороотой байхад яах вэ гэл нөгөө одоо хувцаа бэлтэн дээрээс нь одоо буу гацвал бууны гацаа ч 2-3 янз байгаа шүү дээ зөвхөн. Цэвэрлээгүйгээс олж гацх уу эсвэл одоо нөгөө сумнаас олж гацх уу одоо сум магазинд буруу хийснээс олж гацна гэл гэл янз янз юм байна. Тэр бүгд эрсдлийг тооцож л байгаа юм л да бэлтгэл дээр. Одоо ч гэсэн бас л яг тэгж л тооцож л бэлтгэлээ шүү. Анхдагч гэдэг ховор боломж. Харин Гүндегмаад Олимпийн анхны алтан медалийг эх орондоо авчрах ховор боломж олдж байсан юм. Шигшээ буудлагад Олимпийн рекордыг давтан нэгээр шалгарч, улмаар алтан медальд ойр байсан тэр мөчид. Техникийн саатал гарсныг бид бүгдээрээ сэтгэл догдлон харц суусан. Харамсалтай нь бууны гацалтаас хойш манай тамирчин оноогоор гүйцэж чадалгүй байсаар мөнгөн медаль дээр бууж байсан юм. За, тэрийг ер нь одоо олимпийн нийлэл шуугиан болгож одоо олимпийн маш олон төрлүүд дотроос бол тэр Гүндегмаагийн буугацад намайг ингээд дээшээ харсныг бас тийм клипэнд оруулаад олимпийн дараа 2-3 сар явсан байл л дээ. Тэгээд тэрэн дээр хэлэхэд бол ер нь буугаццсан. А би дотроо бол за нөгөө тамирчин чинь нэлээд сайн оноо авчлаа. Манай хүн ингээд буунд гаццлаа. Гүйцдэг болов уу болов. Өөнь илүү явж исэн чинь гүйцхийн төлөө бодож байсан. Тэгээд нэг хэн оноогоор одоо гүйцээгүй л дээ. Тэгээд олимпийн алтан медалийг бол авчаадаг. Ер нь бол Бээжин олимпийн дараа бол надад энэ бичлэгийг үзэх юм уу тэр байдлыг санаад аюу хүнд байсан. Ягаад гэхээр зэрэг одоо өнөөдөр Монголын хамгийн анхны олимпийн авраг бол Төвшин Баяр тийм ээ. А гэтэл хамгийн анхны олимпийн авраг гэдэг амжилтыг авчих хэмжээнд байсан. Гүндегмаагийн мөнгөн медаль болгон сүултэй байсан гэж Монгол түмэн билэгшээдэг. Удалгүй жудо, бокс, байт харааны төрлөөс монголчууд олимпийн алтан медалийг хүртэж 44 жилийн хүлээлт дуусч байсан юм. Ингийн үед буу гацсаныг өөр олимпийн үеэр гацсаныг өөр тэгээд таны хэрэгжилж исэн буутай холбоотойгоор одоо юу гэдэг хамтран ажиллагч байгуулагч гэдэг юм эсвэл сум нийлүүлэгч байгуулагч гэдэг юм тийм
олимпийн дараа асуудал үүссэн тохиолдол байна уу? Тэр буутаа холбоотой, гацалтай холбоотой эсвэл зүгээр л техникийн садал гэдэг өнгөрсөн үү? Үгүй ээ, нэг асуудал үүсээд хин хинэнд хариуцлага хүлээнч гэдэг юм уу? Тэгээд одоо хариуцлага хүлээгээд яах юм? Тийм бол байхгүй зүгээр ямар ч талаас нь Вальтер фирмийн дараа нь Монголд ирсэн 10 сард. Тэгээд мэдээж хэрэг одоо энэ сумнасаа болсон юм уу буунасаа болсон тэр гацаасаа дүн шинжилгээ их тийм цагч байхгүй шууд гацаа гаргаад одоо дараа нь команд бол бууддаг учраас тийм мэдээж хэрэг одоо нэг олимпик явах юм нь бол яг фирмээс бол үйл төр дээрээж бууга бүгдийг шалгуулаад янзлуулаад тестлээд тэгэл бүх юм бэлэн гэж үзсэн тохиол одоо юу гэдэг нөгөө бууга аваад явж байгаа юм л да тийм байсан болохоор одоо ямар нэг одоо хариуцлага тооцох тийм байхгүй ха зүгээр их харамсалтай байлаа гэж тэгэл нөгөө нэг комплимент маягаар тийм л үг хэллээ шүү дээ өөр байхгүй. За одоо хоёлаа ярьслах юм гэр бүлийн талаар өрнүүлээ гэж бодож байна. Цагаан Батрах гэдэг айл өнөр өтгөн болсон хэр хүүхдүүдтэй болсон цул энэ их өнөр өтгөн айлын ажлыг яаж амжуулаад байна гэж асуумаар байна л да. Одоо ганцаар ч амжуулна гэж байхгүй л дээ. Тэгээд манай охин маань том одоо оюутан төгсөх курс оюутан тэгээд ээж хажууд байдаг учраас бас яг бүх юм дээр бол ганцаараа биш одоо хинхэн л бараг тэрээр даатгачдаг. А тэгээ мэдээж яг гэртэ байх үедээ бол бас хүүхдүүдийнхээ хаал моолыг нөгөө одоо юу гэдэг мац ха татал машин тал нөгөө тийм хоолных юм хоолных гэл тавдод нөгөө бууз банч манш гэл ингээд бүх юма бас амьхандаа амжуулаад хийчихээ боддог. Мэдээж яг гэрийн ажил бол айл гэрийн эцэгтэй нар бүгд л тэгж амжуулдаг бах. А тэгээ байрлал ингээд явчихсан тохиолдолд одоо яалтчгүй л тэгэл ээж охоо ёртой бүх юм алдаатдаг. Аа, ер нь гэр бүлийн нөгөө чухал асуудал гэдэг юм тэрийг бол баг ярилцаж амжтдаггүй. Би тэрэнд ингээд зурж юм уу? Манай хүн бол ялангуяа нэг гэрэлтэй баг байгаад байдггүй. Тэгэл яг тийм чухал үед бол тэгэл баг уцаар ярина. Тэгэл заримдаа бухимдсан үедээ ёо эсвэл нэг хүүхдүүдээ яах юм бэ? Хөрх амт хичээлээ тараал үлсчил байгаа. Энэ тэрийг л тэгэл ер нь ингээд хүүхд мөхд өвдөхөр ялангуяа их санаа зовдог. Тэгэл нөгөө бэлтгэл мэлтгэл тэмцэн дээр явж байхад бол тэгэл тэр бухимдлаа нөхөрлөг бол мессеж гаргана шүү дээ. Хөшөө ингэсэн байна, тэгсэн байна. Яах вэ хүү гэд. Тэгэл манай юм болохоор за тайван байна. Өөртөө тэмцээн оролдоонда тэлээ сайн оролцчихоо. Дараа нь тэгээ ирж байгаа болно шүү дээ. Тэгэл гэл ер нь л жоохон амьдрал бол та ингээл айгүй тийм эрчимтэй л өрнөдөг л дээ. Ялангуяа олон хүүхдтэй болчихоор цөөхөн байхад бол гайгуулдаг гэсэн. Эмэгтэй хүн төрсний дараа сэтгэл нь маш тийм одоо юу гэдэг нь эмзэг болчихдаг шүү дээ. Ямар нэг юм яг ууралж уцаарч хүлээж авах эсвэл маш жижиг юм баярлагч гэдэг юм. Гэтэл өөрөө энэ одоо сэтгэл зүйн темперамент таны нөгөө спортын зарчимтай зөрчилдөхгүй байна одоо. Тэрийг одоо яаж богино хугацаанд шийдвэрлээд спорттой ингээд богино хугацаанд хэрэгжүүлж ирвэ? Тэр бол гайгүй. Гэтэл нөгөө ер нь бол нөгөө гэдэм л шүү дээ. Эмэгтэй хүн хөөхт гарах тусмаа их уян болд юм. Би өөр их зөөлөн хүн. Тэгээ дээрэс нь яг нэг хүүхд гаргаад их амархан юм өмнө ингээл ойлчихдаг. Бараг бодож чинь кино зайл ойлчихын манай охин амар шоло. Ийч одоо юунд нөлөөд байгааг юу гэдэг вэ? Тэгээд миний охин хүүхд гаргахаараа чинь битнэ гэл. Тэгээл өнгөрдөг. А зүгээр спортт бол ер нь яг олон жил ингээд явцсан болооч гэдэг юм уу те. Спортт бол нэг тийж айхтар яг юм нөгөө дийлсэлсэн юм зан характер бол нэг айхтар нөлөөлөд байхгүй. Тэгээ хайрцангуу одоо юу гэдэг яг спорт бол би өөрөө их цаг зам гаргадаг. Яг одоо миний хийх ёстой юм энэ гэдэг учраас тэгээ дээрэс нь манай хүн ч гэсэн тэгээ за бэлтгэлээ сайн хийгээл одоо юу гэдэг ер нь бол ар гэрийнхэн ч гэсэн бүгдээрээ мэддэг учраас аль болох 50 ер нь бүгд л одоо санаа тавиал та одоо тэмцээн зүнд явж бол баруун бүгд л нөгөө нэг одоо ахлах малхмаач одоо анзаарнаа чанг баг гიშгчгүй чанг гიშгчнүүд одоо баг амарч ахт нь одоо сэрэмжлэгч гэдэг юм уу арайч тэгхгүй л дээ. Гэхдээ ер нь бол нөгөө бүгд би нэг маш сайн мэддэг учраас аль болох 50 байлах юм одоо тэгээд л ямар нэг асуудал гарах юм бол манай хүүхд төрх амьд тэмцээмцээ хүлээж байгаа. Ээж яасан тэмцээнд дууссан уу? А дууссан гэдэг нь гол. Ээж нэг ийм асуудал гарсан юм яасаа таныг одоо дуустал чи одоо хэлэхгүй ээ гэж одоо инглээ тэглээ гэдэг ч юм уу тий. Ер нь бол бүхэл юм ингээл би нэг маш хүлээцтэй ингэж ханддаг. Тэгээд нөхрийгөө бас барилдаал бас тэмцээн уралдаанд орох гол жингээ хасж яахт нь бид нэг баг л төрүүлэлээс хоол хэдчихэл нөгөө ихээр нь хоол өндөрт нөгөө яахан бэ хэцүүгээл бас тэгдэгсэн. Тэгээ сүулдэ нөгөө хүүхд олон хүүхдөттэй олчаар тэгэл зайшгүй тэгэл яг тиймэр нөгөө ихээр нь хоол өндөдөл ингээл байж байгаа юм. Тэгэл манаа зүгүрээ зүгүр яах байх вэ идэг гэл ингээл бас бид хэдэн тэгэл хурдан идэх л баг л тэгсэн. Тэгээд
Тэгэл ягт манай хүн чинь тэгэл зүгээр яах вэ гэж ингээд одоо л тэгэл бүр нөгөө ээж аа болоод ирэхээр юм болонд их хүлээцтэй ханддаг болж байгаа юм. Монголын үгийн үгэд л та би холтхоор сэтгэл холтдог гэж. Тэгэхээр та хоёр маань хоёлаа тийм 7-ын тэмцээнд яваад за бэлтгэл ихэл сар сараар хийгээл уулзах цаг маань багвахад яаж энэ гэр бүлийг яаж Цагаан Баатар Гүндегмаа гэдэг хоёр өнөөг эцэгтэй хувьд бүсгүй хүний хувьд аз жаргалтай байлгаад байна та. Мэдээж яг би энийг маш сайн ойлгодог. А тэгээд одоо юу гэдэг бүхэл одоо юу ар гэрийн асуудал жижиг сажигч гэлтггүй ингээл одоо бүх юмд ороод байдггүй ер нь ингээл ихэнх л одоо юу гэдэг манай хүүхд манай ээж хоёр баг ингээл зохицуулцчихлаа юм л та. А тэгээд дээрэс нь мэдээж яг битэр би нэг масан ойлгодог учраас те одоо дандаа амралт хамт таарад байдггүй. Тэгээд айл болох бэлтгэлтэй үедээ бэлтгэлээ хийгээрэй гэл би нэгэ бас их дэмжиж өгдөг. Одоо жишээлбэл бидний бэлтгэл арай баг ачаал баг үед бол би нөхрийгөө дагаж хамт явж бэлтгэлээдэг. Надад тэр бэлтгэлээс энийн заагаад тэрийн заагаад ч гэдэг. Мань хүн ч гэсэндээ бас намайг төрчөөд бэлтгэлдээ ороход чи урд нь ингээд айгу ядаргаанд орцоо. Одоо ястаа айжих хоороо гэдэг. Яг энэ жил сая хүүхдэд төрүүлчээд бэлтгэлдээ орохдоо би баг хулж тоглоом шагломор шиг нөгөө хүмүүс бас хит буруугаар ойлгочих. Манай нь болохоор их айж ухаа ороорой. Чи эхний өдөр бэлтгэл дээр очичаад ингээ бууга ингээ очиж сайхан хайрсанаас нь гараад хараад ингээ буцаагаад хийгээрэй. Битгий бууга бариараа гэл. Тэгээ нэг өдөр амраад дахиад дараагийн өдөр нь очихдоо чи бууга харж байгаа л нөгөө клубийнхэн та ярь сайхан ингээ амар суудаад нэг гин сум буудаад буцаагаад далд хийгээрэй гэл. Их айж ухаа ороорой гэж. Урд нь болохоор хүүгээ төрүүлчихээд бэлтгэлдээ орохдоо яг ингээл өдрийн 7 хоногийн 6 өдрийн 2 бэлтгэлтэйгээр ингээд тэгээ тэрнээсээ болоод айгүй бухимдал. Тэгээ мэн хүн манай хүн бол айгүй сайн дэмжижсэн л та. Чаднаа, чамаас өөр хэн чадах юм гэл ингээд их уран өдөө. Тэрнийхөө хүчинд яг ингээд эрхээ авчаад ёо нэг хэстэ нэрээ за одоо гэл ингээд боддгоос. Тэгээ сая бол яалтчгүй яг л ингээд хэлснээр нь чи их сайн амраарай. Тэгээ заримдаа ингээд нөгөө тоглоом шиг л би ингээд бэлтгэлээ хийгээл ингээд одоо хамралтай өмнөөс чинь би ядарчлаа гэж манад хэлдэг ус. Тэгэл найзууд мань хүртэл ингээл өнөөдөр юу хийж гэн яаж гэн юм гэвэл өө би амарч гэн тийм уулзалтаа гэвэл за би одоо юу яаж гэн аа гүүж гэн аа гэл тийм ингээл тэг энийгээ дуусчаад чи ёо заста амарлт нь хүртэл энэ гүүлдмүүл бэлтгэл хийгээд ингээл шоолдөг ус. Тэг үндэ бол яг бэлтгэлийн төлөө битэри хувьд бол одоо юу гэдэг ар гэрт анхаарахаас илүү өөрсдийнхөө дуртай юм хийж байгаа учраас одоо нөгөө битэр би эндээ нэгтгэж одоо юу гэдэг саад болоод ахгүй ар гэрийн хамаа ч нэгтгэж түүртэд ахгүй тэгээд яг дуртай юм хийж байгаа учраас маш их амжилт бас одоо юу гэдэг гаргаж байгаа хэлтэй. Тамирчин ялт ялагдл мэдээж ээлжилдэг баг. За ялтын баяра хамтаа уулзт ялагдлаа Цагаанбаатар төөр маань яаж хуалцсан юм бэ? Одоо жишээ нь ялагдл болгон л одоо юу гэдэг хэцүү байдаг баг хэлтэй. Мэдээж нөгөө ялалт бол яг хаада тэгэл сайхан имиж ханагаа л өмнө. Ялагдлыд бол одоо нөгөө алдаа оноо бүх юмаа дэнсэлж ярддаг. Бас яг тэрийг анхааруулж өгдөг. Тэнд бол нэг дандаа тэгс нөгөө амжилт гаргаад ингээд нэгдүгээр робот тийш хоёрдугаар тал төгс төгөлдөр байна гэж юу яах вэ? Тэгээд бас яг ялагдл гэдэг бол тухайн хүнийг сэрэж тий одоо сэтгэл зүйн хувьд ч гэсэн маш их бэлдэж одоо сэргээж өгдөг. Тийм болохоор тэнд нэг тэгж хүндрэлтэй ханддаггүй аа. Тэгээ дээрэс нь сая яг инглээдээ, тэглээдээ ингэсэн бол гэд бас их ярилцдаг. Тэгэхээр тэрний хүчинд бол дараа тэр одоо алдаа дахиж давтагдахгүй байх магадлал маш их байдаг л даа. Цагаанбаатар гавьт маань саяхан зодгоо тайлж байгаагаа зарлаа. За тэгээд дасгалжуулагчаасаа эхнээд тэмцээн уралдаанд яваад эхэлж байгаа шүү байм. Зодог тайлах шийдвэр юу яаж гарваа тантай ярилцсан уу эсвэл танд за ер нь зодгоо тайлт юм уу дасгалжуулагч болт юм уу гэж хэлсэн үү? Ер нь спортын онцлогийн юм ааш шийдвэр гарахтай айгүй сонирхдаг. Гинт хэл гаргадаг хөөхгүй. Зүгээр ингээл ярьж мэрдээс ингээл тэгдэм билүү мэдэм билүү гэл одоо шивэл нэг хувийн амьдрал тэгэхэд өнөөдөр хаг сайнд өглөө бэлтгэлтэй байлаа тий. Тэгэл өдөөс хойш бүгдэрийн яг нэг гадуур салхинд гарах уу марах уу гэлтгэсэн аа. Одоо 5 өдрийн орой болж байгаа л явд ш. Маргааш өглөө бэлтгэлтэй өдөөс хойш яг хүүхдүүдээ аваа салхинд гарах уу марах уу гэсэн аа. Өглөө нь босоод бас бүгдэрийн явъя гэл ингэж. Ерөөсөө юмыг айгу гинт ингэж гаргадаг. Тэгээд
чи яагаад ингэдэм юм би бүр чиний ийм ингэдэг нөгөө гинтэй шийдвэр гинтэй ингэдэг гинт ингэж төлөлдөг юм чинь би бүр амар ядраад байна гэж ингэжгээ. Гэхдээ төлөвлөхөр юм бүтдэггүй юм шиг. Тэгээ нөгөө баг жингих болохоор тэгдэм айгу хурдтай тэг юмд бол ерөөс яг ингэж ханддаг. Тэгээ заамдаа ингэж нөгөө найз нөхдөөс ингэж яваад цаанаа ингэ гинт ингэсэн штэ гэлтэнгүүт гайхаддаг. Тэг яг өөр их төрлийн спорт тантаа ингэ ярилцсан бол яг тэд нар бас яг тэгж шийдвэр гаргадаг. Харин яг тийм байна гэдэг нь ер нь спортынхаа онцлогоос шалтгаалаа ингэдэм юм байна гэдэг. Тэгэж юу яасан. Аа шийдвэр гаргах нь бол яг уу ер нь бол тийм юм болох нь гэдгийг бол би бол ер нь гадралж байгаас өөрт нь бол одоо юу гэдэг зүгээр баг зэрэгэр тасчулж болоод ер нь ингээд бас өөрийнхөө карьерийг хөөвөл яасан гэдэг нэг юм хөө яриаг бол цохолцуулж лээсэн. Би ч гэсэн өөрөө ер нь яг 13 он бэлтгэлд орохдоо би ер нь бас нэг буудээ гэж бодохгүй байна. Нэг тийж айхтар бэлтгэлд ингэж шамдаад юм уу те бүр айхтар ингэж тэмүүлэхгүй байна. Тэг ер нь одоо болгичин билүүгээд ер нь бол яг 13 онд л ярьжсэн. Тэг ингэж ярьж ингэж явахаар те буудхаас урж чадах юм байхгүй байхгүй. Хичнээн би одоо талчлуулагчийн сургуульд төгссөн. Хичнээн би одоо юм те одоо өөр бас мэрэгжил эзэмшин ч гэсэн яг энд ингэж ажиллах хэрэг надад нэлийн цаг хугацаа хэрэгтэй байсан. Тэгээд би тэрийн харанд бол яг ингэж ажиллахгээд би бас нөхөртөө хэлжлээсэн. Ингээд нэг клуб байгуулад гоё талчлуулж хойлоо ингэж хойлол тамирчид ухраас нэг юм хөвлөгөх. А хүүхдүүд хичээл хийцүү ш. Тэгээд яг нэр нийгмээ дагаад ч тэр юм уу. Бас тодорхой хэмжээгээр тиймэрхүү одоо үүдэн талчлуулах юм бас мэдээж яг ингэж ойр ашны хүмүүс хүүхдээ үгээ ингэж гэлтдэг ш. Тэнгүүт нэг хүүхдээ авах хүмүүс их ховор байдаг одоо. Тэгээд ихэр чи ингээд хэцүү хэцүү алчсан тийм амар ажил шиг л ингээд ярьдаг байхгүй хайлаа. Тэгээд яг хуу зүгээр л цохуулгаж тийм ярьжсанаас биш яг одоо юу гэдэг нь завдаг тайлан ингээд боллоо гэдэг нь бол бас нэгэн сүл баг би зургатаар ч өглөө фэйсбүүкийн тийм юмар сонсоод хөө яа чи ингээд гэсэн чинь тэгээл а ийм болчлоо гэж заавч. Иймэрхүү маягаар л гинт гинт шийдэж шүү дээ. Атриадын Гундегмаа Монгол улсын бахархал болсон тамирчин бүсгүй маань 15 настайгаас эхлэн буудлагын спортоор хичээлэхээр шийдэж нүдэ олсон түүний шийдвэр богино хугацаанд амжилтанд хүрч ердөө 4 жилийн дараа олимпийн наадамд оролцох эрхээ авлаа. 2008 оны хүртэл олимпийн наадмаас медаль авч чадаагүй тэр дэлхийн тавцан цомын тэмцээнүүдэд Гундегмаа өөрийн дархан төрөл болох 25 метрийн спортын гар буунда топ тамирчин болж чадсан юм. Зөвхөн монголчууд төдийгүй дэлхийн бусад орнууд буудлагын спортыг Атриадын Гундегмаагаар төсөөж хардаг нь түүний олон жилийн ойггүй хөдөлмөр тууштай хичээл зүтгэлийн үр шин билээ. За, Гундегмаа бол маш их ажилсаг, маш их хөдөлмөрч, ялангуяа бусад одоо тамирчидтай бол их зарчимч ханддаг. Ийм байх ёстой, тийм байх ёстой гэдэг. Тэгэд өөрөө чаддаг юмд бол маш их ирэмгий үндэг. Одоо манай үндэсний бүхийг бол Монголын ард түмэн бүгд мэднэ. А тэгээд начин боллоо, дараа нь начингаа батллаа гэж ярьдаг. А гэтэл бол одоо манай буудлагын тамирчин Гундегмаа бол аюу тамирчин болсон. Тэгээд хөдөлмөрийн баатар болсон. А хүн цол авчаад ханчгаж болно. Гэтэл одоо бол 6-р олимпийн наадамд оролцох гэж байна. Өршөөч бас олимпиад оролцох болцоотой. Амжилт нь маш сайн байгаа. Тэгэхээр зэрэг хүн бол одоо нийт төрийн хойноос биш өөрийнхөө хамгийн гаргаж чадах туулийн одоо амжилтынхаа төлөө болсон гэж хөдөлмөрлөж түүнийхээ төлөө одоо ажилдаг тийм мундаг агуу тамирчин юм. Замбатар гавд зодог тайлахаар та яг зэрэгцээ заа зодог тайлах гэдэг бодол юу орж ирсэн нь. Яг ихмал тамирчин хизээнийг цагт болно. А тэр цаг хугацаа хизээ вэ гэдгээ өөрөө л тодорхойлдог. Өөрөхийн амжилт нь бас тодорхойлоод өгдөг. Таны хувьд одоо амжилттай яваа болохоор тэр талаар бодоог гэж магадгүй л да. Би бол яг 13 онд бэлтгэлд орохдоо яг нэг бодоог гэж бот. Ер нь одоо болдсон билүү. Яагаад тэгэхээр нэг хүүхэд асгаас хоёр хүүхдийн асарга бол маш их байдсан байлээ. Тэгээд бас нөгөө жоохон сэрүүний үйлрэл ингээл хүүхд ханаад манайд хурцгаар ингээл айгүй хэцүү. Тэгэл нэг нь өвтгөр нөгөөх нь ингээл яг дагаал өвддөг. Яг тийм үед нөгөө хүүхдтэй хаяал бэлтгэл сургалт гэдээ явахаар би ерөөсөө болд юм билүү хүүхдүүд ингээд байна гэл ингээд. Ер нь бол яг амьдралаас бол зайшгүй яг иймэрхүү шаардлага гарч ирчлээсэн л да. Өөрөө л хажууд нь байхгүй болохоор хин нэгэн даатгаа явчаар бас нөгөө сэтгэл яг одоо яач ч байгаа орлоо гэл ингээд баян сэтгэл санаа
ерөөсөө л хүүхдүүд дээр л ингэ байдаг бас. Тэгээ манаа юм болохоор яах юм бэ? Яах юм чи буудахгүй юу гэж ингэ л хэлдэг. Тэгэл бэлгэл гайг болох юм. Ерөөсөө л надаа энэс өрөө чадах юм байхгүй. Би ерөөсөө л буудна гэсэн. Тэгэл жоохон оноогүй л тэгээ юм. Ер нь жоохон ингэ л хүүхд мөхдүүд жоохон асуудал гараад ирэх юм бол би ерөөсөө байл тэгэл ингэ бас нэрэл их хэцүү байдаг гэсэн байна. Нэг ингэ л зан ингэ бинслээ л тэгээ. Нөгөө жирэмсэн үеийн жирэмсний дараа нөгөө нэг зан ааш нь ингэ л тогтургу. Тэгээд яг тэмцээн уртлаанд ороод ирсэн чи өө нөгөөч юм хүүхэд мөгдөхгүй юм шиг л а одоо чаддаг юм л юм би яг 20 он дарна уу баг. Тэгээд явж байгаа юм шүү. За ямар ч байсан хараад ерөөсөө төлөвлөдөг тайлх юм бол бодог. За бас хүн болгол асуусан болоо гэж бодож байна. Гэхдээ би бас асууч гэж бодож байна. Гадны орнд бол эмгтэй тамирчид нүцгэнээр зураг авахлах тохиол, ковер болох тохиол зөндөө байдаг. Монголд тэгсэн тамирчид миний мэдхээр ганц та. Тэрийг ер нь шийдвэрийг яагаад гаргав, ямар санал тавьт нөхлөж ав, ойр татныхын гэр бүлийнхэн чинь хэрхэн нөхлөж ав, аптаун сэтгэл дээр нэг хагас нүцгэн гарч ирсэн шүү дээ. Тэр чи айгу гинти юм байсан юм аа. Бэлтгэл гарцсан яг 8 оны Олимпийн өмнө. Тэгээд нэг юм та юм сэтгүүлийн ковер олооч тантай очиж уулзъя гэд. Тэр чи ерөөсө тэр зураг байгаагүй юм. Уг нь бол төлөвлөгөө нь бол төлөвлөлт нь бол аа модон дотор мод зад нарсан малсан ингээл тэ палаж модоч та хөл нүцгэн нүцгэн тиймэрхүү зураг байсан байхгүй юу. Тэгээд за та одоо нөгөө хувцсныхаа хэмжээг яг ямар юу яад юм ад ингээл бас нэг хувц хүмүүсийн цаасан бэлдтэй юм шиг юм. Тэгээд за би өрөөндөө хараад хувцас тайлж байгаа дээр бас л гадаа бэлтгэл хийжсэн. Тэгээд ер нь бол хөвчлэн гадаа хийдэг. Тэгээд дандаа нөгөө сүудрэнд тий нөгөө сүудэршинд ор зогсдог учраас их хүүтэн. Тэгээд бид нар чинь ер нь нэг өглөөдөө 4 5 цаг өдөөс хойш тасны 3 4 цаг зогсдог учраас их удаан зогсдог учраас байнга л зузаан хувцастай байдаг. Тэгээд хувцас тайлчаал хэмжээг өгөх гэж ороод ирсэн чинь та ийм турангай юм уу гэлтгэснэ. Тэгээд аа за за хэмжээг нь авчиг гэлтгэснэ. Тэгээд яваал гэсэн. Тэгээд эргэл жоохон байсан хувцас. Ерөөсөө бид нар коврын зургийг өөрчлөлөө. Таныг юу яагаад гэлтгэ. Тэгэл яас юу болсон гэлсэн чи аа нэг юм юм а за ямар ч л байсан уулзах өдрөө уулзаа та ингээ хөрөө дөр эргээд тэгэл очисон чи гинт ерөөсөө тийм болоод явсан. Тэгээд би эхлээ жоохон аа гэлтгэж дээс надад тэгээд бодож утснаа за ер нь тэгээд яах те залуу байгаагийн хожим нь ингээл хүүхдэд дэвдэн те ингээл яасан гэсэн зэрэг одоо нөгөө залуу цагийн юм гэдэг утгаар нь л дурсгалтай юм гэдэг утгаар нь л тэрийг ахвалсан. Тэгээд сэтгүүл нь гарчлаа. Би найрамдал бэлгэлд гарсан. Манай ам болохоор нүхтэй бэлгэлд гарсан юмсан. Тэгээ битэрийн амралтын өдөр зөвөрдөг байсан. Яг амархаараа манай амархаараа найрамдалд ирдэг. Би амархаараа ингээл нүхтрөө очдөг. Тэгээ нөгөө манай он тэгээ яг тэр үед асан гимтцээ хавирган хуурцсан бас хэвтцсэн байсан. Тэгээд сэтгүүлээ аваад амралтаар очиж өрөөнд нь ингээл орсон ч хэвтчихсэн. Тэгээд нөгөө нуруундаа ингээл барьцсан тэгээдсэн ингээл би нэг том хэрэг тарьсаа гэж гэсэн чинь нөгөөч нэг хэвтэл яасан гэдэг. За тэгээ одоо энийг хараад өөрөө салнуу байна уу хамаалгүй хамаалгүй гэж ингэ сэтгэл гараад. Оо надад ч харсан шүү дээ. Цаома авчир гэсэн гээд нөгөө юуны ТВ коктейлийн цаома. Хөөшин буудлынхын ч одоо яад нэг нүцгэн шалтай ингээ буудаж бэлтгэлээ хийдэг болсон юм гээд айл хэдэг нөгөө сэтгэл нь аачаад өгсөн байсан. Тэгжэл нэг тийм маягаар дэр сэтгэл дээр гарсан. Дүүнээс та нэг амар зорж морж ал гараагүй гинти юм байсан. Аавч энэ талаар ярьж болж байна. Та яагаад ингэж би яагаад ингэж хэлж байгаа нэгээр та би амжилтаасаа илүү аавар авах туфтаа гэж нэг удаа хэлсэн байсан. Тэрийг нэг телевизийн ишлэлээс би олж харсан байхгүй. Тэгэхээр таны ав бол олон жил спортод явсан. За спортынхоо манлайлагч нь анхдагч нь гэж хэлж болно. Таны хувьд яг одоо аав гэдэг хүн хэн бэ? Бүхэл юмний утга учир шүү дээ. Аа. Одоортол аавга ярихаар агүй хэцүүдэг. За ер нь одоо Гүндегмааг энэ амжилт хүрэх шалтгааны гол үндэс нь бол аав нэх нөлөөсөө бид нар бол одоо спортоор ажиллаж байсан спортын гэр бүл учраас тэгээд аав нь бол нэгдүгээр нь маш их одоо бэлтгэл сургалт хийх арга техник одоо буута харьцах юм дээр нь хар багаас нь одоо 5 настайгаас эхлээд зэргийн хүн байсан болохоор тэр нөлөө нь бол маш их нөлөөлсөн. Талент очоод яг нэг их зогсоод гэсэн чинь миний гар салгалаад энэ чичрээд энэ яах вэ гэд гарч ирсэн л дээ. Тэгээд аав нэмрээд нэг 6 сар болж исэн. Тэгээд бид гисэн чи дээш хардаа. Тэгээд манай дээш хараад байгаад юу байгаа гэсэн чинь аав чинь чамайг харж байгаа. Охин яаж буутгий чи харуулаад өг гэж хэлсэн. Тэгсэн чил дээш хараад тэндээс тийм гоё оо хүч гэдэг юм энерги аваа зориг аваал
Тэгээд нөгөө ингэжсэн юм чинь ихгүй. Тав болон бошгүй буудаад шууд төрүүлчихсэн. Авч нь үлзий хоёр багшийн секцэн дээр дагуулад очижсэн гэсэн буудлын спортод оруулахар шийдгээд. Тэгэхэд таныг хуруунд богнох юм байна гэд аваа өгөж бас сонссон. Тэгэхээр буудлын спортын тамирчид маань хуруу урт байх хэрэгтэй. Таних тийм богнох юм байсан юм уу? Хуруу маань нөө гэх нөгөө бууны амтлаг юм уу? Тэр үедээ манад ерөөсөө ихэвчлэн орс буунууд байдаг. Тэгээд эд ангиуд нь дан төмөр тэг яах нөгөө гох нь ингээд нөгөө гүйдгэн их баг юм байна л да. Тэгээд бас яг урт хуруутай хүн буутан бол нөгөө бариул гохонд хүрэх хүртээмж нь сайн гэдэг одоо илүү байдаг учраас намаг ингээд шалгаж үзсэн. Яг бох одоо юу гэдэг бие бялтар бусад юмараа тэнцэн ирнэ ингээд буу байхаар нөгөө гохондоо баг хүрэхгүй байгаа гэсэн ингээд хуруу нь баг зүүр дээр нь ингээд шүү дээ. Тэгээ харин чиний хуруу юм богдох учраас та урт буунд арах юм бол илүү одоо чамд илүү төхөмтэй байх хаа гэж тэгж хэлсэн. Тэгээл нэг өдөр урт буугаар нэг 30 минут шагаагаал тэгсэн. Би ерөөсөө энэ урт буунд ч орох гэж ирээгүй. Эхнээсээ л би гар буунд сонирхож байсан. Гар буунд орох гэж ирсэн гэж хэлээ. Тэгээд одоо гар буунд орж байсан. Тамирчид сүүлүүд маш ихээр ус төр дорж байгаа л доо. Та ер нь тамирчид улсын хурлын гишүүн болохыг ер нь хэр их дэмжиж хүлээж авдаг вэ? Хэр их одоо юу гэдэг нь ямар байдлаар тэр түүнд ханддаг вэ? Тамирчид гэхээр нөгөө одоо дээр үе ойлголчд юм уу? Ер нь л нэг жоохон тэнэг дүү мангардуу ялангуяа бөхчүүд гэл ингээл ярьдаг штэ тий. Тэр бол яг нийтлэг бүгд тийм биш штэ. Өөрийнхөө боловсралд одоо маш их анхаардаг хүмүүс байжлаагаа. Тэгээд дээрэс нь бас тамирчдын хувьд бол нэг давуу тал, одоо жирийн хүмүүсийн хувьд бол их давуу тал, маш их хөдөлмөрлж амжилт гаргадаг. Энэ амжилтанд хүрэхэд бол бэртэж, гимтэж, одоо тий яаж ялагдаж, янз янзын сэтгэлийн одоо сэтгэлийн тийм шалгуурыг давж ич одоо амжилтанд хүрч байгаа. Тэгэхээр ер нь амжилтаа яваа хүн бол аливаа нэгэн шийдвэр гаргахтаа бас тэгж нэг буруу шийдвэр гаргахгүй байх гэж боддог. Тийм болохоор мэдээж яг дэмж хүнээ дэмжлгүүл яхав. Гэхдээ бүгдийн одоо юу гэдэг спортын бүгдийн дэмжээ гэж байгаа юм биш. Бас тухайн хүнийхээ мэдлэг дээрээс нь одоо юу гэдэг ямар нэгэн шийдвэр гаргаж байгаа байдлаа ч гэсэн дээр бас харна шүү дээ. Танихгүй мэдхгүй хүнийхээг бол мэдээж яг тэгэл судлаа шүү дээ тий. Юу гэж л ухаан сохроор л өө тэрий дэмжээгээл ингээд байхгүй шүү. А мэдээж бас яг энэ тамирчд илүү их ингэж сүлжээд улс төрлөө орж байгаа нь бас бидний хувьд бол тий одоо миний хувьд ч гэсэндээ гадагшаа дутгшаа бас нэлээд их явдаг зам цай байхгүй ч гэсэндээ одоо мэдээж яг тэмцээн уралдаанд оролцсон явж байхдаа тухайн орныхоо хөгжил тий одоо бүхэл юмыг хараад явж байгаа шүү. Тэгээд л их орондоо ирэхээр бас үнэхээр одоо тий сэтгэл хангалуун биш тэгүр эдэж ууд нь бас арай хитрхи тэгэхээр хүн болгон сэтгэл нь нэмэгдэлдэг байлгүй тэгэл би ч гэсэн дотроо бодож л байдаг. Тэгээд надаас илүү л гадагшаа дутгаж явж галуу шууны мах эдэж л байгаа. Тэгээд яагаад энэ өөрөөх их орныг ингээ хөвгчүүлч чаддгүй болоо? Яагаад шийдвэр юм зөв шийдвэр гаргаж чаддгүй болоо гэл зарим шийдвэрийг харахад нэр үнэхээр тэнэг шийдвэр байж тэл тэгээд хаалгалах юм зөндөл байлгүй яах вэ? За танд спортын өндөр амжилтыг хүсье. Чи олон жил одоо олимпиад ороороо, чи олон олимпийн рекордыг тогтоож биднийг олон жил баясгаарай гэж хэлсэн төлөвлөгөө өндөрлөө. Таны хүрэлцээ ирсэнд баярлалаа. За баярлалаа. Та бүхэнд бас ажлын амжилт хүсье. Тэг макаров гэдэг одоо тэр буугаар анх бас буудуулчихсан. Чаддаг юмд бол маш их ирэнгийн. Таны ээж аваар их айгу мундаг боддог байсан шүү дээ. Пеналдар ч гэсэн маш их ихтэй байсан.